Продент шүдний эмнэлэг хаанвал дүргийн үйлчлүүлэгчтэй илүү ойрхон ажиллах зорилгоор 3 дахь салбараа нээлээ. Шинэ салбарт ирж шүдний аппарат хийлгэсэн үйлчлүүлэгчтэй 6 сарын турш аппаратаа үн төлбөргүй чангалуул хурамшуул зарласан байна. Мөн шүдний аппарат зөөхтэй зээлийн аппликейшнүүдийг ашиглан төлбөрөө хуваан төлөх боломжийг олгож байна. Мөн шинэ салбартаа Айдент шүдний сайзаа борлуулж байна. Энэ шүдний сайз нь насны ангиллаар учраас хэрэглэхэд илүү үр дүнтэй. Мөн энэ үйлдвэр нь одоогоор өдөрт 30 мянга, сард 300 мянган бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. Ингэснээр дотоодын хэрэгцээний шүдний сайзыг 100% хангах боломжийг олгож байна. За, энэ салбар дээр би юу зорж байгаа вэ гэхээр нэгдүгээрт одоо дэлхийд дахиндаа нөгөө digital dentistry бөгөөд бүх юм дижиталчж байгаа, тий. А манай шүдний салбар дээр ч гэсэн бас яг адилхан үйл явдал болж байгаа. А дижиталыг бид маш өргөнөөр ашигласнараа хэрэглэгч төлөх төлбөрүүд нь нэлээд хямд болж өгж байгаа. Одоо жишээлбэл crown юу шүдний аппарат ч юм уу, те, тэр нөө дижитал Invisalign эднээс нь илүү хямд болж өгж байгаагаараа, бас тэгээд дээрэс нь илүү шинэ технологид оруулж ирж байгаагаараа илүү ялгаатай. Продент эмнэлэг нь 2014 оноос үйл ажиллагаагаа явуулж байна. Мөн Япон, Куб, Орос улсад их дээд боловсрол, магистр, докторийн зэрэг хамгаалсан нарийн мэргэжлийн эмчнэр ажиллагаар онцлогтой. Продент шүдний эмнэлгийн 3 дахь салбар нь Окоя молын 4002 тоотод үйл ажиллагаагаа эхлүүлээд байна.